자, 세르지무르 점식. 네 어디 가나? 난 대부 처치 와갖고. 자네가 이런 걸. 자, 외드는 저 이거 갖고 자 보다 저. 아, 몽골 기린이 언цлах нь бол ингэдэг гэж байгаа. За. Одоо ингэж энэ дотор ингээ 20 хүн ч юм уу, 30 хүн ч юм уу, 40 хүн ч юм уу унтж болно заа. Ха. Ингээч шипротлоод ингээ игнээд. А, тэгэд энийг хөө хараа. Ачхад нэг л морин тэрэгэн дээр багтдаг. Хоёо. Нэг л одоо. Түүнээс ш 20 хүн амьдарч байгаа байшинг бол нэг юмн дээр ачих боломжгүй. Ачихгүй шүү дээ. Боломжгүй. Тийм онцлогтой нэг заа. Хоёр дэх юм бол яг энэ нар ба штэ. Нар ч одоо ингээд тоонор тусгаар ингээд нөөд цагийн илэрхийллийг шууд хилдэг байхгүй. Шууд цагаа тэгээ хараа илчдэг гэсэн юм. Аа тэгээ айлуудад цаг өгдгүн тийм учраас. Тий, одоо тэгэл хоймерт ингээд хоймерын тэр дээд тавьд хурж ийн гэдэг юм. 11 юм бороотой үед яах вэ? Аа? Наргу бороотой. Аа. Наргу бороотой үсэхгүй нь. Гуравт бол ингээд нөө юу эсхий чинь ингээд агарын солилцоо гаргад юм байна л да. За. Одоо дөлгөнөө онглахад дөлгөний үнэр байхгүй шууд байхгүй л. Аа. Тэгэхээр хэнтэй яа даасан юм бэ? Тэг. Агарын солилцоо гэж онглахад хангалттай юм шүү. Тэг. Утаатай гэр дулаахан онгоцтой хүнжил дулаахан гэж бас нэг тийм яриа байдаг шүү. Хараа би ч яг дандаа дулаахан хонолт юм шүү. Халуун хүнжил. Халуун хүнжил л. Дөрөвдөг давуу тал гэх юм бол юу байгаа заа? Дээр байгаа гэсэн. Би бол ингэж атсан. Эко. Ян одоо нөө ян зүрийн юу байхгүй те. Одоо нөө хөөсн цэрмөөсн цэр ангил тийм байх. Тэ. Бүх юм нь эко. Хөөсн цэр гэж дагуулаа бөөгөн цэр. Юу бөөгөн цэр. Мод юу хоёр л орсон байдаг байхгүй. Алын ноос хоёр л. Өөр юм байхгүй шүү. Амар эко шүү. Гэхдээ нөгөө модыг болохоор ингэж заавал авч хөрөөдөж ингэхгүй унтсан модоор хийдэг үсттэй тий. Ерөнхийд бол яг нөгөө модтай хангаа газар бол одоо модоор ер нь унтсан модоор юм шүү дээ. А зүгээр нөгөө газрууд болохоор бургасаар хийдэг байхгүй. Одоо энэ нөгөө бүрээд арангаа одоо энэ нөгөө тамирын гол шүү дээ. Тий. Тамирын голын урт шугаа бургасан жинхэнэ модны юу байхгүй. Одоо энэ өн мөн ихэд мангар олон жил бол. Одоо энэ голдоо гал түлчин шүү дээ. За. За энэ чинь галын инээр галын одоо илч өдөр чинь одоо шууд хүн болгонд хүрнэ. Тэнцүү. Яг центрт нь байгаа. Яг гендрийн тэгш хэрэгтэй байсан байгаа байхгүй юу? Тэгээ гэрийн нэг онцлог байгаа байхгүй юу? Одоо бүгд төр амьдрал шүү дээ. Ээж аваад хүүхдтэйгаа тий. Хүүхдтэй яаж ин хийж ин бүх юм нүдэн дээр. Тэ орой яг уу орой хэцүү юм те. Орой орой яадаг гэсэн. Орой нөөний орой яаж аргалдаг гэсэн ага. Оройг аргалаад жижиг гэр гэж барьсан юм байна. Илүү гэр аа. Жижиг гэртээ хөвгөл орох. Илүү гэртээ тэтэд болцсон юм. Морин гэрэн дээрөө. Илүү гэртээ тэтэд. Эе юу бүтгүүлээ шал өөр юм бодох юм. Хүүхдүүдээ жижиг гэр зүг оруулах штэ. Аа өөртөө оруулах юм биш. Өөртөө гэртээ орно штэ. Аа. Жижиг гэр тийм зориулт юм уу гээ? Амар хутлаа ярьсан чинь. Өвшөө бүр ойлгож өнтер. Аа. Одоо шин ингээ шүн орж ирэн заяа. За. Ингээ шүн орж ирэхэд. Гэрийнхэн бүх гişнийг бүх гişний амар. Ингээ энэ таалаад ингээ ороо автдаг. Ани 13 дугаар өн дээр миний ор байгаа. Аа энэ зүгээр рүү явуул. За. Хайртай бүсгүйгээ одоо өдөр нь ингээ харчдаг байхгүй. Өдөр нь энд чинь ингээ сууж явах та тий. Аа таа таа. 13 дээр. Тэгээд 13 дээр юм байна. Гэд очтлаах нь. Аа энэ. Дүлгүн нөө төмсөө угаах. Им төмсөө угаагаад нөө им жижигхэн яг нөө яг им толиогоор зөө. Дөрүүлэн дөрүүлж яачих юм те. Яг им толиогоор дөрүүлж чинь. Им толиогоор дөрүүлж чинь. Мах нөө. За. Одоо тоор хийх гэж байгаа учраас жижигхэн явах гэдэг юм л та. Энэ угаат байгаа юм уу угаагүй юм уу? Угаагүй. Миний хөсөө махан ирчихээ хаан тавь. Энд угаачнаа те. Гадчих.
чи сав байна уу? Махцаг. Маха хаан тирчээ тавихгүй гэж байна. Би аа гутаага тийм эвгүй. Энэ дотор төмсөө арилгах уу? Мах ирчих чи. Төмсөө чигрээ гэх юм. Хөө ине чи ир аваад орой өсч байхгүй шүү нөө мод юу ясаар байна. Барин чи эсэргээрэ тэрүүгээр нь яхаа. Наа чи амир ирсэ тэгээд. Яг чи эргүү болчих. Тэр сольч мөн. Яа эргүү болчих вэ? Хөө төмс махад тустай их уу? Бүгдэн тустай байна. За тэгээд ийм байгаа. Энийг одоо босго гин. Энэ дотог. Дотог биш шүү дээ. За, дээрээс нь араа нэг ийм гоё юм байт юм аа. Сонсох юм уу, сонсохгүй юм аа? Хамгийн гол нь, өөрөө жаа санахгүй болох. Дараагийн юм аа. А манайха юу яан шүү? Монгол гэртэй байгаа юм чин гадаад үг мөх хэрэглэхгүй. Нэрээ тий одоо ерөөсө гадаад үг хэрэглэсэн. За ерөөсө өнөөдөр бол огт гадаад үг хэрэглэхгүй. Бүгдийг дандаа монгол үгээр ярина. Are you really? Чинчаа энэ төр үйл зүгээр чинчаа шүү нэрээ. Чинжаал. Аа. Чинчаа. За тэгээ монгол юу гадаад үг хэрэглэхгүй гэж ярьсан шүү яг. Тий. За хэлснийга цохин заяо. За. За цохин гоё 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 гоё. Нүцгэн бороолгүй. Зүгээр энэ бороолд шууд нүцгэн одоо шууд дээлээ талаагүй юм шиг. За. Тэгээ хэлснийг гаргахгүй л гэн даа яа. Тэгээд энэ хоёр дээлгүй баг чин дээлээ тайлаадгүй юм уу чи? Хоёрыг нь хэлхэ марччихэ. Хой, хоёроо. Хоёр бүсгүй. Дээл гоё харагдчихэ шүү. Өө, за баярлалаа. Одоо ингэж нот юу? Хутгур байхгүй л ингэ далаараа гэж утгач шүү. Аа. За. Батлагтай нэрээ. Яа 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 яа. Өнөр нь амар гоё юм шинэ. Амар гоё, амар гоё, амар гоё, амар гоё. Бис чи хаана ингэж гоё цэргийн хоол хийж сурсан юм? Цэрэг. Мөлд айгүй ингэж алууны хоол хийж сурсан юм байна тий. Харин тий. Юмхнаар одоо бол яг нэрэндээ бол давс. Давс, буда, төмс, мах. Ярс дөрвөн юм байна. Ингээл байна. Тэгээ тэрүүгээр бодотоо урга. Хамгийн амар дасархаа бодотоо урга. Сонгон уж байхгүй шүү дээ тий. Сонгон мангон байхгүй. Зүр нэг жижигэн цуу байдаг. Зүр нэг. Яа амар гоё юм шин. Нэр өнөр гоё юм шүү. Яа харахгүй нөгөө эсхиний солилцоо айгүй гоё яа гэж. Тэгээ. За сэмэлзэл байч тий. За хамгийн гол нь ил гал одоо нот гал дээр хийсэн хаалт шал ондоо юм тий. А за амныхаа ярьцгаар үг хэлээ. Юу гэж хэлсдэг хэлж чадах уу? Чадах шүү дээ. За нэг үг хэлээ заа. За. Аа дахиад хэл дээ. Юу гэж хэлсэн бэ бисаа? Бид нар би бид хойно гэж аам шүү. Хойно. Окей, гадаад үг хэлээгүй. Дүү гадаад үг хэлээгүй. Монгол үг хэлсэн шүү. За. За. Зүгээр л үдсэн ичлэгэн. Ушинь мань яг нэг л монгол биш юм аасч. Болч болч би болч би хоол. Бэ наацсан чи тэр эгээс. Ой бид нар ингэж ярьж байна. Хоол. Хөш. Гадаа гадаа. Сэтгэл хаа гэдэг юм бэ бодлоо. Би зэ. Оо гэж хэлдэг. Би ч гэсэн. Цаваа юм яа. Тэрийг таас юм чи? Үгүй ээ, таах. Өөдөс ингэ огч байгаа. За, зүгээр дахиад үгүй. Ингээд цаг хөтлөө. Аа, дахиад үгүй. Окей. А то мөгий таагараа, мөгий. За. Фаа! Хийсэн. Шамтаа. Гэтэл амаа хэлсэн. За би хэлээ зэ. За нэг хоёр юм. Юу гэдэг юм бэ? Чамдаа гэдэг. Өгөө өгөө өгөө. За чамдаа за. За би одоо сүйлээ удаа за. За яа хөлөд юм. За. За. За сүйлээ удаа. За. Сампин. Зэр мак. Чамдаа гэдэг шүү дээ. Үгүй. За хөлбөр юм. Байхгүй байхгүй. Гадаад үг, гадаад үг. Гадаа хэлчих та. Ямаа. Ямаа. Ой, яа гэдэг юм бэ? Ой, хаал гэдэг ингэж хэлдэг юм уу? Хоо.
아, 그쪽은 지금. 아, 야마. 자, 태담마. 야마. 자, 이쪽을 힐 때 앞니 가요 가라. 야마. 어, 이쪽을 힐 때. 가른 야마. 됐어. 네, 너. 야마. 이게 진짜. 나도 진짜 딩딩. 나도는. 에이, 둡쇼. 야마. 알아티라라. 야마. 야마. 진짜 치킨 맛. 오케이, 치킨 맛. 해라, 옳다 봤어. 나 지금 야마. 아, 나 옳다 봤어. 근데. 그치, 누구는 힐끼를 힐 때. 네, 힐끼를. 야마. 아니, 자, 이따가. 죽을 때도 치킨 야마. 쓰고 힐끼 야마. 대신. 팀. 팀, 진짜. 야마. 이게도. 자, 부탁하네. 야마 찡찢 말뚝 있을 때. 약 말뚝은 있을 때. 한나. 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 나 목에 얘기 좀 해주세요. 어? 너 목이 긴데 목이 긴데 진짜 야마 아또 오 아티쇼 아티다 나겠다 자자 오르 오글지 자 야라 잘기네 야라 아또비또 알아 야라 네 주얼 안 버리 비트 안 버리 뜰때 배준한 비트 아주 비인 야라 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 예스 Бода. Йой.
Яса. Ямар хайрсан. Зүр ачсан. Бүгү. Өөр ачсан бодоод те. Тэд зүр ингэ дансаад үз. Амар сүртэй яаж мати. Аа. За болно доо. Дансаад үз. Гүй гарн дээр асаж итгэж яаш. Амар гоё. Аа. За. Хайра хайра хайра. Хайра. Тай миний тэр явуулсан бүжиг нэг хийгээд гэж тэхүү. За тэхүү яг дээлтэй. За би яг юм дээлтэй. Гой гоостой. За. Гой гоос. Ойн. Би чи юунда бүжигдээ сайн биш ээ. Дутгуна сайн биш. За. За мөгий бас чадсан да. Би чадахгүй. Тэр бүжиг чадах. 1 2 3. За эхний тэр хөдөлгөөний. Яамс яг үнц хөдөлгөөн юм юм бэлээ. Нэм нэм эх. Ти оо яваа. Нэг юм. Эхний хөдөлгөөний тийч. Яг эхний хөдөлгөөний хамгийн сайн дөөрэ чадсан үнд нь билэг үгүй зай. Бади бади. Гадаа тугал бүрчсэн. Хөөе. Уу тагаас өмнө гацчихлаа. Юуныхан хөдөө. Төлгөнө нэг тогоны барилаа дээр. Хөдөө. Жинкнээс чи хөөе. Хм? Жинкнээс яа? Гүүг хотлаа. Хөөе чам хоёр форолж байгаач. Жинкнээс юу гэдэг өөр. Ишээ биштэйгээ онгохгаар онгохгүй юу? Хүн нуугаад ахчихсан. Онгочаад гэдэг. Энэ хүмүүс нөгөөнийг нутгийнхан ч хүмүүс бэби энийг айгүй сонь сонь ингэж явахталж хилдэг байсан шүү дээ. Хилдэм байлаа шүү дээ. Бургас мөнхөө гэдэг төрөө. Тэг яагаад бургас гэсэн юм чи бургасныхан терап байдаг ганцхан мөнхөө байдаг ч гэнаа. Тэг хилдэм байлаа те. Тэг бургас мөнхөө халдсан тавхай. Танаас тийм хочууд байсан. Жүтгэр ганаад гэвэл үү. Хин төвшөө одоо ингэж нэг хөдөөнийг мал дээр энэ төрөөс түнтгэр төвшөө гэж явах те. Аа, юу н ямар ямар хчтэй байсан. Түнтгэрэх тэр хавд байгаа. Аа. Ариус гэхгүй. Дамбо төвшөө байл. Алтартай штэ аран. Тэгв үү. Чихрэн штэ. Ямар ямар хчтэй байсан уу? Байсан байсан. Ямар хчтэй байсан? Хар мөнгө. Хар мөнгө. Тодорхой. Аитэн байх юм л тийм. Ямар ямар хчтэй байсан? Үлчлээ. Хилцээ ч юм уу. Хар уух юм ин манай мөгч төр их амар бацхар маа. Хар биш шүү дээ тий. За тий ямар ч дээсэ. Би юу дигдэхээ. Дигдэхээ. Та өөр байсан шүү дээ. Дилдэн гэж ямаа. Дилдэхээ байсан юм аа. Дилдэн гэж ямаа? Үгүй. Дигдэхээ. Яа нөгөө юм байраа зүгээр хэлдэг. Нуугаагүй дигдэхээ л гэж шүү. Яг уу? Яг. За хэддгүүр амьд. За түүд ариг. Хэддгүүр амьд тийм дигдэх. Насаараа. Чи одоо гэрсэ тэгж дууд юм уу? Гүү. Зүгээр аваад тэгтэх уу гай. Аа. Тэгтэх наач таа. Чи тест яаж байгаа юм бэ? Тэгтэх ээ. Аа. Бас дөрөвөөр тэгтэх юм. Жор дуудаад байгаа шүү дээ. Тэгтэх шүү дээ. Тэгтэх зарилчаад. Чамаа юу гэж очилтдаг вэ Ариг? Намааг уу, намааг 10 жил амар акул гэдэг ус. Тийм үү? Ямар ч утгагүй заяо. Бид нар нэг форм харахга, форм харахаас өмнө нэг юм бодоолох юмсэг нөгөө төндөр нэг амар том акулны зургууд ус. Тэгэл акул. Аа. Акул Ариг. Ши чи шак юм биш үү? Акул гэдэг очилт өст бэ. Акула акула гэдэг бүр. Йоо, манай уухийн ингээ бөөнөр акул гэдэг бий. Би сайшаа тэрийг өдрө болох юмсэг очилт өгсөн биш. Байгаад магтгүй магтгүй. Тийм, тийм юугаар ер нь бас данда ховцноос бас Хоснос олж хол шавддаг байсан шүү дээ. Тий, оо би бас нэг юм ээ. Төсөөгээд бас. Эй, би сний гүрттэй дэгсэхгүй. Тий, наваа дандаа авсгаж дууддаг гэсэн. Авс, авс, авс гэдэг. За, төглөгөн үү? Дэлгэнэ. Нанд ямар ч хааж байгаагүй. Аа. Нэр нь арай л амар өөгүй төгччээ. Йоо. Төглөгөн үү? Дэлгэнэ. Төглөгсөй сонсно. Амранда барах гэсэн. Чамаа хочгүй байсан гэсэн чинь та хагаж хагаж. Төвшөөд надаа хочгүй.
Нэр би ачихгүйсэн. А төвшөөлөө зохооч өгсөн ямар гэсэн чи хайра. Хайра. Тэв ач өгсөн дээ. Хот. А биш дээ. Сэрглөө охин дүнсүн. Дүнсүн. Намаа чинь төвшөөд сэрглөө охин дүнсүн гэдэг. Аа. Үндэ та ямарч хочхоо. Аа. Та ингэж төлөвлөхгүй байхаар очоо хэл юу? Стор комментэнд багач. Тин тин байгаа шээ. Бас тэр хэлдэй. Төсөө байж амар хэлсэн байв л яг хөө. Аа зүг их ингээл өрөөл явчихлаа яг хөө. Дэ гас дэ. Готл төвшөө, ормос төвшөө. Онгос төвшөө гэдэг. Аа сэтгэлд нэг ангис сард онгос төлгөө өмөлгөө. Чопа чопс. Чопа төлгөө өмтргээс. Өөрний ядах чи чопа чопа гэж хамаа. Аа тийм үү. Бэлтэн төвшөө өтер гэж бас л. Дамбо төвшөө. Дамбо төвшөө. Дэгдэхэл төвшөө. Дэгдэхэл төвшөө. Төвшөө. Тийм болохоор. Ус маань юм бэ? Ноос өмттэй төвшөө. Амар олон те. Ноос төвшөө. Мангар олон. Эсгээ төвшөө. Ноос өмсгт төрөө. Тэр хатагч хүмүүсийн шинж. Ер нь бол дэгдэхэ гэдэг нь яг зөв үр юм байна. Тийм ба. Чи очоо нэг энийг гэдэг нь 30. Дүнсүн дөлгөө. Аа дүнсүн. Чи зүгтээ юу одоо төлөвөө юу лаг хочмоч өгтэй. Зүгээр яг үнэнээс хэлээ. Дүнсүн мөс. Наа чин болоод хөөртл хоч биш. 10 жил мэлтэй хочтой л байд шүү дүр. Би хань байс юм аа. Ба тийм бид нар хайрцаас хог гэдэг юм шиг шне. Ямаа мамаа гэсэн чинь. Аня. Чи яа мөх? Зүгээр цаагаар хүнийг дамжлаа гэсэн юм шиг. Тэр ичгч. Энэ их байхгүй сух. Хөөе. Асарын нэг юм. Дэлгүүр энэ чи. За өөр юм гэсэн чи. Ямаа. Хариугаа аваад. Чи цаанаас бүр нэг цавилттай хэсэн шүү дээ. Хөөе гэдэг. Яагаад тийм нэртэлсэн? Хань шиг амартай л ихгүй да. Жохон монгордоо амартай. Тэгээ хонь гээл, тэгэл хонь хонь хонь. Тэгээ намайг уулахгүй юм жаа хоньо гэж хэлж судж байгаа. Хань шиг л гэдэг байсан болохоос арайч хонь дэлгөө нэг судаггүй. Аа тэгээ тэгээ зүгээр нөгөө нэг тэр хочил хэлдэг болохоос шаардан залгаж нэрийг хэлсэн шүү дээ. Аа. Намайг чи тэгэл ахгүй шүү. Нам дэгдэг хэл өвшөөл гэдэг байсан шүү. За. Залгаж хэлдэг байсан. Тэмээ нөө дигдэх юу? Одоо үүнээс хаш бүгд дигдэх болоо. Наа үүнээс хаш дигдэх гэж жагараа. Мөгийг юу гэдэг лээ? Мөгийг ямар нэг амтны хаж байгаагүй юу? Амтны да юу? Бэргэд бэргэд. Бэргэд мөгийг. Тэнгэрээр залрах юм уу? Яа ч та маа төлхөний хань хад юу вэ? Юу диг бэргэд. Акууч. Хань дигдэх. Бэргэд. Яа. Нэр бүргэд гэдэг ус. За баялаа. Оо. Хүш. Юус. За баялаа. Хэрэг юм шүү. Би нэгэд тийм хахад яа бүргэд гэж болох юм гээч. Хөөе хэрэг юм шүү. Өнгө дагуул нэг амтан байх хэвээр. За би юу хэлчихв. За. Илээ. Харцаг марцаг биш үе ял мал биш үе харцаг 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 моогийн гэж үсээ хатлаа амар олон хөвөрдөгтэй бүр хөвөрдөж бүр хөвөрдөж хийж байгаа нэ болжмор моогийн хайр ууса таарсан таашаа нэгэд болчихсон нэг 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 гэж тоошо хамтаа болжмороо Чи болчмор үстэй. Энд хоёр би нэгэ дуудтаа доорд очсон. Болчмороо. Болчмороо. Шир тодгоо. Болчмор мөгийгээд хэвээр. Ариухан хоёр. Чинийхэг өөрчлөё. Аим юм аа. Гүн арай л. Арай л хойдод байна. Ахгүй талраага тавь. Хон ямаа. Ямаа. Тийм. Ямаа. Ямаа. Эркава. Үнэс их ямаа арай. Эцүү. Энд ямаа. Ахгүй дэлвийн. Ахгүй дэлвийн. Ахгүй дэлвийн дэгдэх болчмор. Бэг чи ямаагаар давцаа. Юу? Давар давар. Би шарк танк шарк. Наагаар шарк гэдэг үсэн шүү дээ. Нагадад нөт шархуугийн мөнхөр гэдэг.
шах гэж дуучлах уу болон болно гэд. Аа. Мистер Шах гэж төгөөд. Аа. Мистер Болчмор. За хоолч болж шүү. За за хонь яма дигдэх болчмор. Юу яма маа. Нэр ямаг сонголтгүй ариукад өгөө. Амар айтайхан хоч овчсан наад тэр ямаа тэгээд одоо наад контент чи дуусчихаас тээ. Дуусаад одоо бид ямаа очиж хаснаа. Ямаа тань яаж тэгээд дууссан л та. Ямаа тань байхгүй. Ямаа. А түрүүн бороо орж байгааг нэг харуулсан. Одоо тэгвэл бороо дууссан хань нэг харуулъя. Тэгээ жоохон дусчихнийхөө төвшин наа тавьдаг болчихгүй нэг нарах. Вау. Яг араас явар балиар харагдчих. За яах вэ? Уучлаач аштай гацуу та. Тэр хаа нэг юм шүү. Яах вэ? Зөв сэтгэл нь өдөр дан нэг гэдэгтэй. Синий цаг үртлээ. Гадаа ямар гоё юм аа тий. Гэтэл ингээ ууж идэхгүйгээр бороо орол байгаа хараа ингээ хөвгөлдөөд инээлсэл амар гоё юм тий. За. Гүр нь аялалт морь мал болтлоо. Морь мал тусрахаа бол. Мал болтлоо. Өгөө гэтээ одоо ийм байна. Одоо сүүлийн үед ажиллаад байгаа хүмүүс аялалтаа ерөөсөө яадаг болчих. Амар муха ууж муха бэлчиж. Ай юу гой зугаалдаг болчих. Тэ нэг аршаанд ингэж ороод байжсан байхгүй. Тэр чинь эхнэр нөхөр хоёр хоорондоо ярьж байна. Эхнэр нь ингэж ман татсан байгаа. Тэр чинь хөөх наа халуун аршааны уур нь гарч ирсэн. Тэр чинь нөхөр нь юу хуцаад байгаа гэж. Юу юм бэ гэж. Манан штэ гэж. Аа би нэг уур нь гарсан. Энэ уур чинь тэр чигээр халуун аршаа гэж үздэг. Ээ яа за. Үнээр л тэгэж болохгүй. Болчмор моогийн ямаарука хондлгоно нэг дахиад өвшөө. Хондлгоно гэхээр захгүй юм шүү. Аа? Хондлгоног нэг гоё болгохгүй. Ямаарука ч юм уу хаа. Түр яаж хаалбагч юм бас ямаа маа. Түр түр гэж дээ.